өдөрт зөвлөлөөс Санжаа сүрэнгийн зоригийн амь насыг хөнөөсөн хэргийг шийдвэрлэсэн асуудлаар Монгол улсын парламентод одоо бичиг ирүүлсэн. Тэр ирүүлсэн бичгийн дагуу 2018 онд улс их хурлын дарга ийм захирамжаар уг асуудлыг судлах ажлын хэсэг байгуулагдаж ажлын хэсгийг миний бие ахалж улс их хурлын гишүүн Мөнхбаатар Гамболд улс их хурлын гишүүн Бацаандан Болд нарын бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг бид байгуулагдаж ажилласан. За ажлын хэсэг ажиллаад хохирогчдын өмгөөлөгч болон холбогдсон ял эдлж байгаа хүмүүсийн өмгөөлөгч нартай уулзалт хийж улсын нууц тамаархаас бусад асуудлаар судалж үзсний үндсэн дээр төр хороо байгуулах ёстой гэдэг ийм дүгнэлтийг гаргаж улсын хурл танилцуулсан. За энэ ажлын хэсгийн дүгнэлтийн дагуу өнөөдрийн энэ төр хороо байгуулагдах ийм нөхцөл бүрдсэн. Их хурлын дарга би үгүй хэллий эсвэл яг уу хоёр гишүүн бусдынхаа юг гишүүдийнхээ за ингээд ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсгийн дүгнэлтээр өнөөдрийн төр хороо байгуулагдаж байна. За би товчхон хэлэхэд ер нь энэ анх удаага манай парламент дээр ингээд эрүүгийн тодорхой хэрэг хэргийг судалж хяналт тавих ийм төр хороо анх удаага байгуулагдаж байна. Энэ шин жишг тогтоох байгаа гэж бодож байна. Парламент хууль тогтоохон зэрэгцээ батлагдсан хууль тогтоомжийнхаа хэрэгжилтэд хяналт тавьдаг хяналт шалгалтын нэг томоохон чиг үүрэгтэй. Энэ чиг үүргийн хүрээнд бас өнөөдрийн төр хороо байгуулагдаж байгаа гэж бодож байгаа. За төр хорооны үндсэн зорилго бол өмнөө тавьсан зорилгоо хэрэгжүүлж биелүүлснээр дуусгар болдог. Ийм учраас энэ төр хорооны үйл ажиллагаа бол цаашид байгуулагдах эрүүгийн тодорхой хэрэгүүдээр ийм төр хороо байгуулагдсан тохиолдолд жишг тогтоох ийм төр хороо байгуулагдана гэж бодож байгаа. За би төр хороонд орж ажиллах хүмүүст нэг зүйлийг яг бас тодорхой хэлэх ёстой гэж бодож байгаа. Бид сүүлийн үед энэ эрүүдэн шүүхтэй холбоотой асуудлаар нийгэм нэлээд тийм том сенсац асуудал үүсэж байгаа. Энэ эрүүдэн шүүх хүн амьны хэрэг хоёрыг бас нэг заагалж энэ төр хорон дээр ажиллаа явуулаасай. Энэ бол хоёр тустай ойлголт байгаа. Эрүүдэн шүүсэн гэдэг бол одоо тэр эрүүдэн шүүхийн эсрэг конвенцэд дурдсанчлан аливаа хэлбрээр өөрийнх нь эсрэг мэдүүлэг өгөхийг шаардсан биеийн болон тэр сэтгэл санааны энэ дарамт шахалтуудаар байцаа шийдэх ажиллагааг явуулахыг ойлгож байгаа. Бид бичлэг үүссэн, энээс өөр бас бичлгүүд байгаа гэж тусгай албадын хүмүүс манд бас бидэнд хэлсэн. Энд оролцсон албан тушаалтнуудыг шийдэх тал дээр энэ бас нэг талтай ажлын хэсэг ажилласаа гэж бодож байгаа. Хоёр гэвэл гурван шатны шүүхээр шийдэгдсэн хэрэг дээр бид нар бас их тийм онцгой анхааралтай хандаж тэр захиалагч энтрийг нь илрүүлэх одоо энэ шалгагдаж шийдэгдсэн хүмүүс ийм хэргийн оролцоо энтрийг бас холбогдох мэрэгжлийн байгууллагуудаас энэ талын мэдээллүүдийг аваасаа гэж бодож байгаа. Энэ хоёр бол тустай ойлголт. Би одоо баасан хүү гүшүүнтэй анх удаага нэг зүйл дээр санал нэгдэж байна. Тэр үндэсний аюулгүйдлийн зөвлөлийн гишүүдэд үзүүлсэн 70 минутын тэр бичлэгийг бас энэ улсын нууцаас гаргасантай холбогдуулаад улсын хурлын гишүүдэд бас давхар үзүүлж мэдээллийн тэр тэнцвэртэй байдлыг бий болгоосаа гэж бодож байгаа. Энийг үндэсний аюулгүйдлийн зөвлөлийн удирдлагуудад үзүүлсэн гэж бид нар бас сонссон. Тэгэхээр энэ 70 минутын тэр энэ зориг агсны амь насыг хөнөөсөн хүмүүсийг хэргийг шийдвэрлэхэд шалгаж олж авсан мэдээллүүд, гүйцэтгэх ажлын баримтцэлтүүд, видео бичлэгүүдийг улсын хурлын гишүүдэд хаалттай байдлаар бас танилцуулахаас энэ ажлын хэсгийн төр хорооны ажил бас эхлэх байхаа гэж бодож байна. За тэгээд шинээр байгуулагдах төр хорооны бүрэлдэхүүн бол цомхон байх хэрэгтэй байх. А хуульч мэрэгжлийн хүмүүс ороосоо гэж бодож байна. Тэг амжилт хүсье.